Сайн байцгаана уу өдөгчтэй та бүхэндээ хаврын сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд манай эрт цэргийн баярын дугаарт маань UBS телевизийн сэтгүүлч ганц тулгы бидний сайн мэдэх Ануш оролцож байна. Сайн уу? За сайн байцгаана уу. Энэ өрөөний мэндийг энэ өдрийн мэндийг хүргэе. Өдөр шүнж ялгаагүй дээ тийм. Ялгаа байхгүй дээ. Энэ өдрийн л мэндийг. Сэлэ чамаа ямар сайн мэддэг. Бидний сайн мэдэх Ануш маань болчих. Би таарчтай бие биенийг хэзээс хэлээдэг сайн мэддэг болчих. Тэр 2000 хитэ 2000 оноос нэг оноос хойш мэдээ. Ямар байсан юм? Айгуу таажчихт 2 шин нэг өнгөрөөсөн шүү дээ. Тийм үс ээлээ чамаа бүр 2 шин чантаа өнгөрөөсөн гэдэг энэ ганц алга ярьж байгаа. Харин үнэн. Үнэн шүү дээ. 2 шин одоо гимнастикийн зааланд 2 шин 2 онсон шүү дээ. Бөөнөр үү? Ойлхна. Тий бөөнөр. Буудл байгаагүй. Бөөнөр битэри хүмүүс тойролт. Бүгдээр юм байлаа. Тийм үү. Яг юм зүйтэй. Аа тэгэл. Тэхэд яасан бохгүй нөгөө J Entertainment Studio-тэй хамтраад юу хэрэг саран гэд дунд маань клип их болсон юм аа. Тэгээд клипний маань хамгийн гол баатар клипийн маань босгоч одоо хүмүүсийн хамгийн гол баатар клип болсон дүр байгаагүй. Шүүр бас орсон юм шиг багтсан байх уу? Тэгээд кендогийн хувцтай аа зүгээр. Ана Ануш маань зүгээр миний дурлалт залуу болоод. А тэгээд ерөөсөө тэнд байрлаад бичсэн юм уу те? Гүүгүү зүгээр дахин 2 хоног л бичихгүй байсан. Шөндөө цуглаа. Шөндөө цуглаа. Яг бол өдөр тэнд нэг үйл ажиллагаатай очсон юм байна тий. За найз ингээд ус мэс хийм хийлгээл бас гоё юм аа. Тэгэхээр их л учиртай л явж шүү дээ. Одоо тусгаар тогтнолын ордонд 3 сар гэдэг бүхэн сарыг одоо дамжаад тий. Англинд зохиолч Noel Pierce Coward-ийн сайн жүжигч шүү дээ. Чи бидэнтэй чи мэдхгүй. Тэрний нэг одоо энэ жүжиг тоглогдоод байна. Тэгээд альва дүрийг бүтээхдээ одоо дүрийг судлах хэрэгтэй байт юм байна. Тэгээд дүрийг судлаад дүрийн үр гэдэг имийг одоо ингээд өөрөө сайхан ингээд баяжуулаад ингэж явах юм. Одоо явах хэрэгтэй байдаг юм байна. Тэгэж явсан ч одоо миний тоглоод байгаа дүр маань ерөнхийдөө нэг иймэрхүү нөхөр юм болов уу гэж таамаглаад л. Тэгээс юм даа. Сүзи янзлаа ичлээ. Чануу шиг юм уу? Чи бидний дагдаад байгаа дүр чинь чануугаас өөр үү? Өөр. Чи дараалал чануугаас шал өөр болсон. Би аль хилээд байгаа шүү дээ. Одоо чануу гэдгээр одоо бас жоохон онцгой байна. Тэр одоо жоохон мануу болж үзлээ шүү дээ. Мануу. Тэгээд сүүлдээ бүр тануу боллоо те. Тэр чи тайлбарлаад байгаа чануу одоо тэгээд мануу гэдэг нь жоохон махтлаг чануу болоо. Тануу гэдэг нь тарган чануу болоо. Аль алийн л үүдэж чинь те тарган чануу тэгээ одоо жоохон мануу байна яванда тунуу болох бах л да тунуу чануу. Хөрх юм те. Чиний хараа угаасаа юм уу чануугаа дуурайга шилж үгдэг юм. Нэг хэсэг чануу дуурайга шилж үгдэг. Хараа мучдгүй. Сүүлийн битэрлээ би нэгэ явуулж байгаа. Би сүүлийг харснаа. Би өдөртөө бол Римбо стайл гэдэг байна. Боо бэрвчлээ Римбо. Би бас бодож байгаа. Ингээд манхны нэг юм шил зүүж байгаа давтамж нэг 2 7 хоногтой нэг байгаа даахгүй. Тэгэхээр 2 7 хоногтой нэг шоудад нөгөө найз залан нэг өдрөр хусаад байгаа юм уу гэсэн. Хай би хүүгүү. Гүү. Түр харах уу? Тийм мэн зүгээр нь. Зүгээр аа. Зүгээр стайл юм уу те? Энэ студ гэрэлтэй болохоор шилжүүчээд байд юм чи. Ти яг та бас эсэнд аа энэ төр юм а бодоод. Рэмбо стайл лам чийжтэй гэдэг бас те. Зүр би юу гэсэн чи лам чийжтэй гэлээ. Ингээд аа би энэ ингэрийн зүйлтэй хараа бидэг дөх. Наадах чи лам цэв шүү дээ гэдэгс чи. Лам чийжтэй. Үрдэс. Хинсэл би яг бай. Хоёроор сони юу? Битээрэр нэг онц юм баггүй. Сэлийгэр л онц юм зөндөө байх шиг. Хой шин дуу байсан мэс. Тэгээд зөндөө олон юмсэн. Тэгээд сэтгэлийн тэнгисгээд сүулт нэг шин дуу байсан. Одоо сэли уран бүтээлээр бол тесрэлт хийх гэж байгаа. Зүгээр би нэг одоо нэг том том мастер утчин бас менежер хэрэгтэй шүү дээ. Менежер ч одоо бүх юм зөвхөцүүлнэ шүү дээ. Тэгээд тодорхой орлогоос нь хувь авдаг шүү дээ Америкэн дэр. Би яг ийм системээр явъя гэж бодоод байгаа. Нэмбагийн менежер юм байна. А манай менежтэй очтаа дөөгөн сэйлээ. Тэгээ нэвтрүүлгийн цагийг ашиглаад бас менежер ажилтаа байна шүү. Тэгээ би цайраас нэг масаа төхөө. За. Амьдралын өдр болгоны үр бүтээлтэй өнгөрөө гэж ярьдаг шүү дээ. Залуу хүмүүс тэгж уриалдаг шүү дээ. Тэр
гоё те. Анашилта. Өвшигч шээ. Өвшигч яах вэ? Зүгээр одоо амьдралын өдр болгоныг үр бүтээлтэй өнгөрөөнө гэдэг нь одоо хэл сонсоход хүртэлх сайхан. Гэхдээ бас их зоригтой хүмүүс л хэлэх зүг болов гэж бодод байна л да. Одоо бол ер нь нэг амьдралын өдр тутмын хэм маяг одоо давталт нь адилхан болчиход байна шүү дээ. Жишээлбэл одоо ингээл миний хувьд цаа өглөө бас л ингээл бас нэг яах втай зүгээр өнгөрсөн жилээс арай ондоон гэх юм бол бас нэг энэ жилд зориулаад нэг юм төлөвлөсөн байх жишээтэй тий. Тэнгүүд тэрнийхээ үр дүн бас нэг эртхэн үзчихийн төлөө бас өнөөдрийн өдр болгоныг их сонирхолтой өнгөрөх хэлбэрээр өөртөө бас нэг арай л нэг ондоо шаардлага ондоо зориг тавиад ингээд явах тэр одоо хондоо их сайхан байна. Тэгээд орой болно. За нэг 4 цаг 5 цаг болоод эхлэх тэрээс сэргэл орой болгоно яг айтлах болчиход байгаа байхгүй тийм үү. Яг тэр жүжигэл одоо бэлтгэл одоо бид ингээд орой 5 цаг цуглаал өнөөдрийнхөө жүжиг юм яриад ингээд тоглосоор юм байгаа л 9:30 орой 10 гэж жүжигт харж байна тийм. За тэгэл хараа л унтчих шүү дээ. Тэгэхээр ерөөсөө ямар сони юм байхгүй. Харих уу? Харихгүй яа. Өөр хайрч. Харих уу? Марааш дахиад ажилтаа юм чи тээ. Тийм маргааш дахиад өглөө нь цаатах нь амар. Цингэр болоод шүү дээ. Наа цингэр зацдаг амар. Тийм тэгэхээр харин ийм байгаа тоххой. Тэгэхээр амьдралын өдр болгоныг одоо тэр үр бүтээлтэй өнгөрөөнө гэдэг маань ямар нэг юм хийж байгаа тэрний үр дүн өнөөдөр мэдэгдэхгүй ч гэсэн удахгүй бас хойштоо мэдэгдэнэ гэдэгт итгэлтэй байгаа учраас хийж байгаа зүйлдээ бас нэг жоохон дурлаж хийж байгаа учраас тий. Одоохонд өдөр болго ерөнхийдөө их тийм сонирхолтой өнгөрч байна. Аа яг одоо жүжиг дуусаад ирэнгүүт бас нэг арай темпэнд орох тий. Зөв л тэр үг зүг үү тий. Зөв л гэж бодсон шүү дээ. Би ч гэсэн одоо ингээл өдрийг зүгээр өнгөрөхгүй ингээл альва нэг юм их заавал бүтээч хийсэн тий. Хийх ажлуудаа тэмдэглэлийн дэвтэр дээрээ бичээл тэгэл гяс гяс тэднийгээ хийгээл намжуулъя гэж боддог. Гэхдээ юу л да одоо би нэмбагас сумаар хөдөлнө л та. Нямбагас суух нямбагтэрч яг хоёул ижил хүүсний ус болох дээрс зэрэг нэг тийм хийж байгаа юм нэг тийм одоо хол зүрхтэй бол биш байх гэж бодож байгаа байхгүй. Сэлийг хувьд одоо ингээл өглөө юунаас эхлэх вэ? Яхаан дуусах вэ? Манахаас өглөө гараад явж. Хотлаа. Дискээр гараад явчих. Гүтшинэ. Үтсгэр дүү. За. Гүтш гэдэг үстэй хүмүүс чинь настай хүмүүс тэр үгийг хэлж байхгүй. Гүтш гэдэг үстэй. Би настай үний үг билдэв. Тэгээ яг юунаас эхлэх өглөө? Өглөө басаал өглөө басаал тэгэл явах тө тэгэл мэдээч ээж хүн чинь босоол хаанаас орноос басаал. Заримдаа манаас. Заримдаа ингээд нөө таацнаас ингээд дүүжилтик оо. Тэгээ дүүжин дааш суурчихсан босч ирэлээ. Би нэг уучлаарай нэг юм хэлчихэ тэгөө. За тэг. Амьдралын өдр бол яг нэг үр бүтээлтэй өнгөрөө гэдэг штэ тий. Энэ бол их над итгэнийг үгүй юм шиг санагдаад ах сүйл бий. Яагаад? Яагаад гэх юм бол би ингээл яж байгаа л хайрттайгаа тэрвэлдээ л орносоо баг босохгүй тэгэл баг хоол цахиж идэл эсвэл нэг юм жоох имиждэл гэртээ тэрвэлдээ л ивчих бас гоё шүү дээ. Тэр чинь дэлгэцэн цаанаа дэлгэцэн цаанаа бас гоё юм байгаа шүү дээ. Чи бодоод үзлээ. Тэр чинь үр бүтээлтэй өнгөрөх үлээ. За тэгвэл окей. Тэр чинь одоо үр бүтээл. Тэр чинь араа тэр чинь үр хүүхэд төрөх юм бас одоо их цанд гэж том үндэс нь болж байгаа юм шиг хөөхтөр. Гэхдээ ер нь ингээд ойлж ингээд орлоор байгаад хэрэг хөөхтөр шүү дээ. Би эсвэл ойлгохгүй юм байна. Би гитар тоглолцдог шүү дээ. Тэгээд хөшөөлж байгаа та юу? Ийм байвал яах вэ? Түүлд ингээд би сүүлийн үед үгүй л ингээд байна л да. Аа, телевизэр үзэл. Одоо кино үзэл. Ноутбукээр кино үзэл ч юм уу те. Эсвэл Univision дээр ингээд кино үзэл. Гэл юу ч хийхгүй сайхан орон дээр хөвтөл. Тэр нэг бүр ингээд яг ингээд угаагаад гоё эндүүдэд яатсан шин тийм дааван дотор хэвтээл. Аа. Тэр надад гоё юм. Энэ би амьдралын одоо бас л маань. Орныхаа даавны нэр чи өөрөө эндүүддэг үү? Заримдаа л. Эндүүддэг үү? Би зүгээр угаачаал тэгэл яачд шв. Шууд хийчд шв. Заримдаа эндүүддэг тийм заримдаа эндүүддэг. Эндүүдэд эртээ эндүүдсэн чи амар гоё байсан байна те чи өөрөө эндүүдсэн чи. Заримдаа чи амар гоё. Эндүүдж гэсэн бодолсоо. Ачидаг үрчгэрэгэд гайхаад байсан. Тэгээд надаас асууж байгаа юм уу те? Юу хоёр яриа дандаа л нийлээд байгаа шүү дээ. Нийлээд байгаа шүү дээ. Эртний нэг очиж индүүж өгөхөд яа дэрч болносоо хэвгүй. Анаш байдгүй. Чи юу хүнийг аль зэрэг таньдаг байна? Таньж мэдэрдэг байна. Одоо найзлж байгаа найз нараа ч юм уу. Таньж мэдэх тал дээр бол ерөнхийдөө тэгэл хүнтэй эвтэй байхыг л хүсдэг те. А тэрнээс би нэг амар энэ сайн наз энэ муу наз гэж ирэмблээд байдгүй шүү дээ. Тэгээ өөрөө л хамгийн гол нь тэр хүнд нөхөр шиг өөрөө л тэр хүнд найз шиг байж чадах юм бол
тэр хүн намайг сайн найзаа сайн нөхрөө гэж бодож байвал тэгэл би ч бас тэр хүнийг сайн найзаа сайн нөхрөө л гэж бодох байлгүй дээ. Тэрнээс за өнөөдөр тэрнтэй нь уулзсан, маргааш тэрнтэй нь уулзсан, тэрнтэй бол уулзаад тэрэггүй тэр муу хүн гэсэн нэг тийм одоо нэг эренблэл ч юм уу дараа ингэж нэг дугаар л болдог тийм байдаг шүү дээ. Сэлийн мэдрэн шүү дээ. Угаасаа тэгэл урлагийн хүн ялангуяа амар мэдрэмжтэй байдаг шүү дээ. Би өөрөө яг тэгэж боддог гэсэн чинь тийм биш юм билий. Тийм шээ нү тий. Гэтэ хүнийг бас бүр сайн мэдггүй л дээ. Ерөнхийдөө бол нэг тодорхой. Харин ихэр одоо амар одоо жишээд за би ингээс сууж байгаа. Тоо танихгүй шүү дээ. Гүг одоо за би нэг ингээ хүнтэй танилцъя л да тийм шүү дээ. Гарын гутаа нэг хүнтэй танилцъя л да. Тэгэл тэр хүнтэй танилцаад энэ яса айтайхан хүн бэ гэдэг ч юм уу нэг юм мэдрэмж бол хүн болгонд байдаг тийм үү мэдрэмж бол хүн болгонд байна. Тэрнээс биш энэ бол ерөнхийдөө их тийм сайн хүн юм байна. Энтэй ер нь цааш та нөхөрлөөд ийм амжилтанд дүүрэн бүрэн гэдэг юм уу. Энэ одоо энэ бол таних тухай юм яриад шүү дээ тийм үү таних тухай. Тэгэхээр надад бол тэр хэцүү. Над гэсэн тийм мэдрэмж байхгүй юм л. Тэгээ надад бол таних тухай мэдэрч баг тодорхой хэмжээний зүгээр л мэдэрч байна. Яа миний төсөөлж исэн хүнээс л одоо тийсүү тийм хүн байх тохиолдол байна миний амьдрал. Байна. Тийм болохоор бол би үл өөрийгөө одоо яг таа шиг боддог гэсэн бохоо те би үл мэдрэмжтэй найз нөхд гэдэг чинь одоо үзэл бодол санаа сэтгэл те одоо бүх юм гой нийлж хийж гой сайхан найз нөхдөд болж нэг хүрлж авдаг гэж боддог байсан. Тэгээ яг үүндээ бол би үл хийж хүнийг таньж чадахгүй юм л. Тэр цаг хугацааны явцад хүнийг таньж болно хүнийг те. Цаг хугацаа. Цаг хугацаа тэр чинь цаг хугацаа чи хэцүү шүү дээ одоо. Тэр хизэж хэнийг ч таньж чадахгүй гэсэн үг юм уу те. Энд чадахгүй юм шиг би үл тийг чадхааргүй юм шиг л. Сэлээ. Малайзад Малайзаас алга болсон онгоц уу шүү дээ тий. Тэр онгоц юу хаавраа бол? Пэж мэд. Чи мэдтгүй мө? Мэдгүй шүү. Чи пэж дээр ингээд хэвчээс цас орж ингээд зөөдлөсөч өглөө цас орсон байх шүү. Аа тий би амар цаг уурлах гэж байсан байлээ. Тийм бол би боцох за энэ малайз онгоцыг сэлье бол та найдвартай мэдчих. Мэдгүй. Яг гоо нууяк нөгөө зөв бэлгээ яг дээд юутай хүчтэй холбоогүй болохоор аа дээд юм гэдэг холбоогүй болохоор дээд цэнгэртэй холбоогүй болохоор нэг бэлгээс нь усан дээр байна гэдэг юмэр ирсэн шүү үгүй усан дээр байна үгүй үгүй яа нөгөө чинь бүр намайг ёо энэ хоёр яриа залуутай оролцсон чинь бүр сгөөчүүдээ яана би бүр амар хэцүү өн бүр гээд аа нэг хоёр яриа залуустай хоёр талаас руу гэдэх юм манай Мартин амны дугаарт жүжигчин 7-р оролцсон л да. Тэгээ та хоёр нэг кинон тоглосон байгаа ш хоёулаа унтхуу гээд. Аа? Хоёулаа унтхуу гээд нэг кинон тоглосон байж тэгж байгаа. Би амар айла яагаад гэж байгаа. Өш яагаад гэж биш. Өш байж. Яагаад гэсэн чинь би зөв жамаг ярьж байгаа ч юм. Шад өөр юм болсноо. Тоо ард нь чи 7 гэж байна. Тоо нэг кинон тоглосон юм. Юу байдаг ч ёо ямар яа. Тэгсэн чинь нараа 7-аар ярьж байгаа байхгүй юу? Нэг сцен дээр өстэй битэр бүр 10 хэдэн цаг өнсөлдөж зураг авахлаа гэдэг. Чи 10 хэдэн цаг өнсөлдөхөд яг юу бадагд чи яг яа гэдэг бүр асуумаар санагдаад одоо асуу. Чи өөрөө хааш яах гээд энэ талаар сонирхоод байна. Тэгээ. Тэр чинь намайг хэлээ шууд анаа шүрэв юм. Яа. Заа за тэгвэл хариулах байлгүй. Хариулах байл өөрөө мэдчихээ би дугаа сонсгоо. Тэр 7-ртэй өнсөлдөлтэй л. Тэр тийм ч удаа бас л дүр юм биш үү? Дүр юм бас л үртэй тийм. Долор гой өсөлт юм. Аа? Сахасаха. Аа, чи долортой дугаарыг л үзээгүй тийм. Үзээгүй. Аа, тэгвэл чамаг шал хогийн өсөлт юм биш үү? Тэний юу шиг ухчих байгаа юм шиг ухсан цаах шиг хилээ амрууч шиг гэдэг. Иш тэр өсөлт чинь яа юм бэ? Марта дуудаж байна уу? Ануша. Чи юу н Холливуудын ямар нэгэн жүжигчдний тоглосон кино үзэх дургуй тийм кино байгаа юу жүжигч юм? Байхгүй шүү дээ. Аа. Холливуд бүгд л гоё. Бүгд л сайхан шүү дээ. Стивен Сигал ч гэсэн үү? Стивен Сигал сайхан шүү дээ. Тийм. Хүмүүс хуглаад л гар хөлийн л хуглаад байтгэл. Би нэр Стивен Сигалд хамт тайсан дээр дуудулж үтсэн. Тэг би нэг юм асуух гээд Анашин талаар ингэж бичих болохоор анхны арай Стивен Сигал талдсан гээд дандаа тийм оршил нэг сэтгүүлч юм уу? Сэтгүүлчдээс жишээ аваад ингэж бичдэг юм уу те? Яг галт юм уу? Чисээ мичээс те. Тэгээд яг алдаачгүй биш үү? Хүүхдийн ордонд яг яалаа. Чи юу ярьта? А ингэсэн бай. Сигал ихлэ үзье гэсэн Анаш. Тэгээ Анаш тэр хараад үзье гэдэг. Энэ хоёр хаашаа үзье. Тий. Тэр парк яваа очиж зогссон юм. Тэгээд
Сэгэл амарч мөргдөг байхгүй. Гогчтэй яана. Оо. Сэтгэл хөдлөлтсөн. Гүй гүг амдаа идсэн. Ачи. Чи юу сүртэй? Тэр байтгаал яат юм бэ жаа. Аа, яана юу амар. Тэр тал жоохон тайлбар. Сонин байгаа юм тест тест. Наа зөвхөн батаад биш шүү дээ. Ярмаар гоо. Баяраад биш те. Зорго морго гана манаад биш те. Steam сэгэл алдсан гэж бодход би ч бас даварсан тайланд. Тийм. Юу н бододог тийм шүү дээ. Түр стор юм уу те? Ямар юм аа? Түр стор юм уу? Юу яасан? Түр үү. Түр болж байгаа гэнэ юу? Би миний микрофон онцлаа. Нөгөө хамжиж байна. Андора жирдийн хооронд амнд байж. Я айтага залуу маа нөөрэс зүгээр тийм сандраа тэгээ чихрээ амдаа гэд солиод мик амдаа гэд эвгүй дээ юм аа. Би амдаа хийгээд айтага залуу хэл дээр ингээд хөхөн ингээд түрээд байгаа. Тэгээд нөгөө энэ ингээд тэнийг гэдэг чи угаасаа чи. Тэгээд болио би бүр яриха болио бүр та хоёр бүр алууч дууслаа. Хамгийн айтага өглөөний хоолтой зочд буудлын юм ямар хөө буудлын. Хамгийн айтага өглөөний хоолтой зочд буудлууд Келсо л байна. Келсо хаана? Келсо ч одоо яг манай гэр явчих шүү дээ. Аа за. Би чинь тэнд байна. Келсод нуу. Келсод нуу. Оо тэр чинь нөгөө яг үннийг хэлэхэд зүгээр би ч одоо тэнд одоо ингээд одоо төлөөд буудалд нь байгаад ах юу байх вэ? Чадал байх вэ? Зүгээр ороод хоол идэж шүү дээ. Гэхдээ тэгэл ороод сахан хоол идэн ер нь завзаа гарвал тэнд л тэгэл цагийг өнгөрүүлнэ шүү дээ. Алгалаа. Одоо таны болоод бус тэм бодож байгаа шиг өнд чивтэж биш те. Бара өөр үү те? Өөр. Та хоёр жижиг үүсэх үү? Үзэл та. Аа зү үзэрэй хой. 15,000 гэдэг. Наа. Худалдаж авч үүсэх юм зүгээр өгөхгүй юм те? Би чи анаасаа жоохон юм үүссэн юм шиг үү? Зүгээр бид өөртөд 30,000 бол яг проблем биш зүгээр өгөөд үүд чинь зүгээр сэтгэлээрээ ингээд наачиг хараа. Энэ Venus Photo Studio гэдэг энэ 50,000 төгрөний billing card би чам зүгээр юу ч. Болом шиг шидэдэх үү? Хоёр биш те. Нэг нь өөрөнгө гэж. Тэгэд наача энэ хоёулын энэ өгч чадахгүй. Манай нэг таньдаг хүн нээсэн бэлээ. Америк хөрөнгө оролттой. Тэгэд бол жишээлбэл хорийн палаж гэдэгэд бол тэнд 300 400 байна гинэ. Маа нэг таньдаг хүн орж ирээд ухаан алдчих унжин гэдэг шарга. Пүн ямар гоё юм бэ. Эсвэл нөрөө ингээ 1000 м квадрат талбайтай. Үр хүүхдээ давуулж ирээд амралтын өдрөнд зураг мөр авах бол аюу гоё юм байна гэсэн. Хүүхдийн өрөөнүүдтэй. Тэг аюу зураг нь аюу гоё гардаг. Альбом нь маш гоё. Чанартай цаас мас нь ямарч гоё юм гээлдэгчл. Миний зас ороод нэг үрчлүүлчихгүй 50,000 төгрөнгө. Тэгэхээр нэг 20-од зүрүүг нь авчихв. Аа тийм. Энийг ихлээр би нэг хүнд 50-аар өгөөд. Тэгэнгүүтийн 50-аар нь 2 пилээ таваад. Тэгээ. Би нуцын хэлээд өгч. 89-94-66-66. 89-94-66-66. 89-95-66-66. Тэгээд уцтаад хүмүүс очиж үйлчлүүлэр амралтын өдөр ч юм уу те. Гоё мөлийг хэрүүлээрээ. Талбай хөдөлтөд үгүй. Үгүй. Хоролт өгдөө. Хоролт өгдөө те. Маш том. Айгүй гоё мөлий. За, Сели яа гинэ чиний юм ярих гал. Чумал заатал. Чумал заагүй. Яг асуух гэж байна. Чи юу хийж үтсэн нь? Халтуур хийж үтсэн нь машинаараа? Машинаар халтуур хийж үзээгүй. А би зүгээр хүм бол зөндөө хөргөж өгсөн. Аа. Охтууд уу? Оо, охтууд. Тэгээ чи нөгөө телевиз мэлээр гард энэ чи ингээл. Тэгээ телевиз гард гүн чи тэнийг юм шиг 5,000 төгрөг гуугаа суугаад гэж тэр юмсэн. Тэгээ чи чамаас асууя. Би ч гэсэн. 96-7. 97. Аа. Тэр үед чин бензин өөрөө 200 төгрөг. А километр нь 304 байлаа шүү дээ. Тэгэл орой ажиллаа тараал оюутан байсан. Тэгэл явна. Орой ажиллаа тараал тэгэл хааганд явж шүү дээ. Тэгэл бас мөнгө олоо шүү дээ. Тэгэл тийм нь бол тийм яг ингээд улаараад явж байгаа юм шүү дээ. Замаараа явж байгаа хүмүүс бол авчдаг л 97. Замаараа тий. Би ч гэсэн машинаар ингээд нэг өвлийн цагт нэг оюутан хөтлөд ингээд дараал ингээд халахын гоот бас өрөвдөл Хошлоо хошлоо нааш асууч хаа. Яах нь нөө зулгашнаа. Ойтон залуу. Аа. Хүн жагтч юу ч ихтэй ус уулах юм. Хамгийн хөвгөлтэй алтар хийжсэн нэгэл Орсын элчин гинтэнд бөглөрдсөн нэг урсгалтай зам байж тээ. Мэ явчихсан 3 энтэг гэхдээ яг хөлдөж өгөх гэж зогсчихэд байхгүй. Гар өргөт ингэ би цангаад ёо дангалснаа. 1 км 2000 төгрөг гэсэн чинь нөө нөө. Тэгэл бөглөрөөд удаа яваад байгаа штэ. Тэгсэч нөөдөлч такси олддгоо. Тэгсэч нөгөө хичлэг тал нь ингээл хасчих ирж гинэ. Цагаан ангалах гэснээр окей окей гэлтгэв. Тэнгөт.
1 км 10,000 төгрөг. Аа, нэмээд байгаа юм. Нэмээд гэсэн. Окей, окей. Тэ сууц юм. Тэгээ сууц, тэгээ яасан. Хүү, чи зөв баяжсан аа. За яа. Ингээл баяжж байгаа юм. Ингээл баяжж байгаа юм да. Миний баяжд үг өрдөд. Миний бизнес хамаг нодж өрдөд энэ шүү дээ. Сүү бас нэг юм асаа юу нэрээ. Бич дээ. Доктор гэснээр бас нэг юм бодохгүй юу? Манай урлагийн чинь одоо жишээлбэл би одоо шинжлэр энэ тентхийн арга хэмжээнд дууллаа. Тэгээ дуулсан хөдөлмөрөө бас үнэлээ шүү дээ, тэ. Бас манай анаурч гэсэн бас хөтлөөл энэ тент хөтлөөл явдаг. Тэгэхээр хүмүүс уцаар ярихаар одоо ингээд чамаг одоо чи тэтгээд үнэ хэлээ шүү, тэ. Тэгэхээр одоо тэдэр яачгалтай ингээд гिचдэг чих энэ тийм тохиол мэдэж байдаг үст дээ. Баян шүү дээ. Тэгэхээр чи юу ч хэлдэг вэ? Аа? Юу ч хэлэх үү? Гөө тэгэл шилбэл тэд болгоч байгаа гэж програм байна. Талын талын тал буулгаал те ингээл яа. Тэгэл буучих чи. Тийм үү? Тийм. Аа за за тгийгэл үү? Тийм. Яад бууч. Гөө яах вэ тэгэл тэр өндөнд тааруулах хөлөө төгч чи. Тийм үү? Тийм байх юм уу? Байх үү? Зөвхөн тэгвэл 2 минут болоод аа гэв. Өөсөөрөө бүгс дууслаа гэх. Би хатад дууснаа аа боллоо гэх юм уу? Гөө тэгэл хэрэгтэй штэ. Тэг миний хувьд тэгэл чиний карьер унчих юм шүү. Анаа шиг юм яах талтай юм бэлэг. Зүгрээ зүгр. Зүгөр. Би сая шинэ жилээр бас над руу хүмүүс аягах ярьж лээсэн. Шинэ жил хөтлөөд өгөөч гэх. Тэгээ би яг нэг хүнтэй ярьжсэн бохоч шинэ жил хөтлөөл тэгээл аягуу гай плаач малаач та охтод ирээл мэрээл гэл. Тийм болохоор би бас хүмүүсийн сэтгэлд юм бичих юм болоо гэж бодод. Тэгээл хүмүүс ярихаар нэг завгүй завгүй гэл. Сүлдээ нэг ярихаар нь аа болно болно. Нэг бүр ингээ яриа салах гэнэ. Аа болно болно. Гэхдээ 5 сая штэ гэж. Аа энэ хөтлөгч нар чинь гадуур чинь сая л байна штэ гэнэ. Аа тэр өөр хөтлөгч нар. Гэхдээ би ингэж боддог байхгүй хөтлөгч нарын хамгийн гол нь бол шинэ жилийн баяраа чи хөтлөгч нар гоё байл гоё болно шүү дээ. Тэгэхээр ч одоо сэлли жишээлбэл 3 дууд дуулаад 2 сая ч юм уу сая 500 ч юм уу тэгээ явчих тээ. Тэр нэг үргэлжлэх хугацаа нь 15 минут тээ. А би үл тэнд очиж 4 цаг маг байх байхгүй тээ. Тэгэхээр ч тэнд яаж нэг 4 сая мэй гэж хавал гэж боддог. Тэсч тийм байдгүй блээ. Sorry. Гэхдээ манай сэлли нэгдүгээр айгүй гоё гоё дуунартай заа. Хоёрдугаар өөр айгүй гоё эмхтэй баярыг айгүй гоё чимжгэн. А 3-дугаарт манай сэлли цаг амар самар арах хэмжээ 18 цагаас эхлэн гэж бол манай сэлли 18 л байж байна. Тийм хариуцлагатай хүний бас танаар. Бит юм шүү. Тэгээд ямар хүн те? Яг 3 сая. Нууц нууц. Менежер л нар авчтай мэдээ. Тэгээд юм шүү. Менежер те. Одоо бас ингээд ойрлого 20 нар айгүй хэрэгцээлээ. Тэгээд 20 дээр одоо чамагчсан гэхгүй хайрын дуу мууд болох хүсэл сонирхолтой усуд бас зөндөө. Би нэрэ хурмын дуу зөхөөс. Харин тийм. Тэгээд тэр хурмын дуу ямар хүн те? Энэ дээр дуулж байна. Тийм үү. Үгүй одоо тэр үн мөн бол одоо. Би чамаг бол. Яс ямар. Дараа нэвтрүүлгийн дараа яа. Үгүй гэхдээ нэвтрүүлгийн дараа менежертэнд бол ярьчих. Гэхдээ үзчихэд бол одоо мэдэх хэрэгтэй байхгүй яа. Оо энэ бүр бүр эврээ уурцлаа атак хэлчихэд гэж бодлоо. Чи юу гэхээр бодчихдээ өөдөсн. Чи сэрх сарын дээр хамт тоглож байсан хос минь эцтэй чи болилдоо. За цагсаа байчихсан шүү дээ. Анаш чи ингэж үтснэ. Нэг бүсгүй ингээд бүр шүнжэнгөө хаанд ингээд ширтэж харж үтснэ. Чадаагүй юм жаа. Чаддгүй гэнэ. Чамаг нэг залуу шүнжэнгөө ширтэж ирсэн тохиолдол байгаа. Бүх шүнж бүхэл шүнийн төрш ингээд хараа л юм. Хараалаа. Бүү үстэй чи өргөрөөл удаа гэх юм. Би унтаад авч намайг хараад яаж мэдх юм гэж. Шинчэн бас ингээд жоохон бүтгэн гэрэлтэй тэгэл тийм харах мөрөө тохиол байхгүй. Чи яг тэгжсэн. Би тэгжсэн. Нэг бүсгүй гоо. Тэ. Хараачих. Үндхээр. Унтчихыг хараалаа юм уу тийм. Тэгэд хараалах уу? Хараал юм ерсэн. Үнсээр санагдах уу? Үнсэн шүү. Сэрчих болоо гэж бодлоо. Хамаагүй хөдөлгөөрөө сэрчих болоо гэж бодлоо. Яг энэ чигээр ингэ. Тэгээд чи яг хажууд нь хөвтөж хараад байгаа юм уу эсвэл яг зориул сууж хараад байгаа юм? Хажууд нь хөвтөж хараад. Мөнөр ч үсгүй байгаа юм тий. Ба хармаар санагдаад хараалах. Тэгтээ чи биш ээ чи. Биш ээ. Тэгтээ мбаш би тэгч нөр угаас өрөхгүйсэн. Тэгтээ бүр яг суугаад харуул бүр армантик болох юм аа. Ба хөтөр ингэ л хараалах юм л ингээл. Ингээл хараал. Нөгөөх нь тийм ч ер нь бол яг үнийг хэлэхэд бол долгарыг баг тгийж харсан гэхэд болно шүү дээ. Тийм дуулах тийм. Тэр чи яагаад гэхдээ зэрэг юм чи зураг авч байгаа юм чи. Зураг авалцаа ингээд долгар юм яриалаа. Долгар олон дөвлөлтөд тусан би долгарыг хараал гоо шүү дээ. Тэр чи нэг оройч нэг бол харсан л юм нэг юм гэдэг үнэг бол. Тийм байх тийм. Манай анаас ч болохоор амар гоё тийм дуулдаг авьяастай байгаа шүү дээ. Тэгэд айгуу гоё дуул тийм би нэг юу уралдаанаас ингээд дуул хүүхдүүдтэй дуулахд үзсэн л дээ. Тэр чи ер нь хүмүүс чамд санал мал тавиад дуу мод дуулаач нэтрийг юм ярих юм уу? Чамд тийм бодол байдаг уу? Хүмүүс тийм ярихгүй байна. Ярихгүй нэ. Ярихгүй. Аа. Өөрөө л магтахгүй тэгэл ярихгүй л дээ. Зүгээр яг хаа бас анхны хайр гэдэг чинь бас ингээд ер нь нэг тийм анхны хайрын одоо нэг тэр нэг одоо үе мөчлөг байна шүү дээ тийм ээ. Тэр үед чинь ер нь шүлэг бичээгүй юм гэж байдсан. Баг. Ховрох. Тийм.
А чи бичсэн бичсэн чи бичсэн. Би цаг гэдэг шүү. За чи бичээгүй гэхэд заяа. Бичээгүй гэхэд чи тойргийн орцонд зүгээр дуусан шүү. Дуусан. За яа. Дуусан. Би эргэж харъя. За ингээд ийм байна. За. Тэнгүүд тухайн үед бас ингээд нэг бичижсэн нөгөө шүлгэн мүлг юм аа ингээд Париста ба бэрэрэ гэж ингэж хагаад бас нэг дуу муу аа май хийц юм бэ дээ. Тэгээд тэр мөрнэс маань одоо бас зарим нэг ингээд гоё дуулаад ингэсэн юм байт. Энд тэнд байгаа юмнууд ер нь зүгээр энэ жил нэгтгэхэд зүгээр найс нөхөд одоо чинь бада ч юм уу те. Одоо ингээд төрсөн өдрөөр нь үнгүү билэг. Зүгээр ингээд яг зүгээр өөрийнхөө төрсөн өдрөө би нэг бас нэг өөрийнхөө өөрөөр одоо нэг августны хэдэн дуунууд нэг 10 гаруй дуу байна л да. Тэгэхээр эднэрийг зүгээр нэг цомог болгоод бас нэг найс нөхөд ахトゥ амраг сад нь төрөл төрөксөд туслая дэмжээ гэж байгаа дээр нь айл болох бүгдийг нэг сайхан клипжүүлээд тэгэл орхичий гэж бодож байна. Үгүй юм биш тэр үнэхээр дурсгалтай тий. Тэгэл одоо тий найз одоо жишээл одоо ингээд төрсөн өдөр дээр одоо энэ багад ураад энэ ба ирлээ төрсөн өдрийн бас бэлэг гээд надад нэг гоё ингээд тий гоё үнэтэй бэлэг мүлэг авч өгнө л дээ манаас чи. Би өөрөө бидсэн номыг л бэлэглэв. Тэгвэл найз бас зүгээр яах вэ тий ингээд би ингээд зүрүүлээ диск гэдэг тий. Одоо талаа зүгээр яах вэ 11 дуутай 11 дууны маань 11 клип нь бас нөгөө оролдоо нэг дуу хамтарч DVD хэлбэрээр бичсэн тийм хийх гээд байна. Хөтлөгч хүн бол ер нь байнга эфирээр гарч байгаа юм чинь тий одоо гоёлын хувц костюм гүнж юм биш тий. Тэр их юм бол ингэж хийчихсэн. Хитэн костюмтэй вэ? Айгуу олон янз л өнгө өнгөний юм өссөн харагдаад байна. Баркадны хуу л чиний хуу. Хаяраас хавитан гацлаа сууж байгаа шүү. Яг үнийг хэлэхэд яста костюм зэх юм байхгүй. Тийм. Тэгсэн мөртлөө ингийн юмд өмсчих костюм байдгүй. Заавал нэг гялцал, нэг саамаа, нэг гялгар, мялгартай нэг тийм ингийн нэг одоо жишээлбэл найз нөхөдний гоё нэгнийх нь одоо төрсөн өдөрч байна уу, хоримч байд юм уу те. Тийм юмд ингээл болоод ингээд одоо жишээлбэл энэ баг энд нь би жагтаал ууш тараа. Тэ тэгэл ингээд энэ бол ингээд зүгээр нэг өмсөвчл гоё байгаа хөх. Надад ийм ингийн бичээг нэг ширхэгч байдгүй байхгүй. Дандаа гоёлин те. Тий, тэгэл нэг тэгсэн мөртлөө бижэг тоолох төр 30 эд бичээг л. Одоо бүгд эхнээс нь барагталгаа. Барагталгаа. Тэггүй бол болохгүй. Тэмба. Надад бол үнэ гэлгээд энэ бодлогын гадар өмсдөг цанц байдгүй юм л. Тийм үү. Яа на тэгээд тосон зүсэж байгаа юм яа. Юурын бол зүгээр аваад өгчөөч гэж байгаа юм уу яг. Юурын бол зүгээр асуугаад байгаа хүн өөрөө бас санаа зовсон байлгүй л гэж би бодоод яриад байгаа шүү. Тэг надад бол одоо ингээд л бэлтгэлийн зүйл. Би бол ингээд юм. Надад бол яг чанартай нэг 3 костюм л хэдэм. Яг 3. Одоо яг надад байгаа нь 3 костюм, 5 юм сороочч гэн цамц хэдэм. Яг тэгвэл ажлын 7 өдөр сороочч гэн цамц өмсөж явахгүй нь ойлгомжтой. 5 өдөр өмсөж чам. Тэгээ 5 өдөрт нөөцөндөө байжлаг те. А нөгөө нэг костюмнууд бол яг байж шг. Хиймдэг бол аваад хиймдэг бол аваад. Тэгэл нэг 3 костюм, 2. Тэг чанартай гэхээр ямар үнэтэй байх вэ? Одоо 1000 евро байх уу нэг костюм нь? Би 1000 евроны костюм өмсөв. Мэдгүй. Би 1000 евроны костюм өмсчихөө. Тинь зэрэлээ л явчих. Тэгээ ойрцоор тэнь юм. Я орооч шин $1000. Хямдэрсэн костюм аутлетсэс. $1000, $1000. Ийш тийш яхаар л гэл авчихдаг шин. Энэ нэг 700-аас заа нэг 700-аас 1300 400 хооронд. Тэр ер нь эрттэй хүмүүс костюм өмсөх хамгийн их гоё харагдулдаг те. Ата туранхай үнийг би энэ гой засч харагдуулдаг, таргуун үнийг би энэ хас харагдуулдаг. Юу ямар ч үнийг надад тарган гэж. Би таавь тэлээгүй. Би 20 л. Тэр ямар ч үнийг би дас харагдуулдаг юм аа гэж юм. Чи ихтэй өөрө тэгж харах хэрэггүй л байсан хөөхгүй. Тий. Чи зүгээр костюмор л харалтай. Хоёр бүр намайг идэж байгаа, камерт орж байгаа юм ярьж таахгүй. Тий бүр идэгдэж дуустай яваа гэж. Надад туранхай хэрн юм бэ? За одоо анаас нэг ярьчих. А? Одоо чи ганц тэгэл та. За за. Гүй гүй юу яа илтэ. Би зүгээр хоёроос нэг ийм юм асуумаар байна л та. Аха. Одоо нөгөө шүтэн гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Шүтэн гэл. Одоо жишээлбэл одоо чойном гооч одоо шүттэй ганцхан шүтэнтэй гэл тийм ээ. Ижээгээ шүтчихвэн гэл. Тэгэхээр одоо хоёрын хувьд шүтэн гэдэг зүйл ер нь яг ямар хувь байдалтай байдгийг. Ер нь шүтдэг зүйл чинь ямар хэмжээнд та нар шүтгэдэж хүндлэгдэж идэгин те. Тэгээд одоо тэр зүйлийг бас асуумаар санагдж байна л та. Тэгээд хүн болгонд одоо ч нөгөө бурхан гэдэг юмнаас яг халдоод эхлэх дээрээс зэрэг ижийн шүтдэг гэдэг нэг амны уучлалтаа олцсон байгаа гэж байна шүү дээ. Би бол
шүтлэг шүтэн гэдэг тал дээр би бол ийм хит шашинлаг одоо хит ийм үнцэг үзэлдүүд би үу тийм дуртай биш. Одоо хит шашинлагаас үүдэл энэ дайн байлдаан тий энэ муу муха зүйл алан хэдлэг террорист энэ бүрчмэл хит шашинлагаас олчж байгаа. А бас хит үнцэг үзэл гээл баарын шарт толготой амт байвал ягаад одоо бодомжинд явж байгаа юм уу? Ажилчин хужаа барьж ав зодоолах тий энэ удаа яа мэдгүй миний бодлоор зөв ч юм уу буруу ч юм уу бүгд. Тэгээ би нэг бол хит шашинлаг хит үнцэг үзэлдүүд дурггүй. А юм шүтдэг хөвд гэх юм бол тэг хүн зовлон таарл тохиолдохоор л тийм бурхан шүтээ гэж бодд юм биш улам хар бөө гэж бодд юм шүү дээ. Яг болохоор ер нь бол сүүлийн үед бол би өөрийгөө шүтэж байгаа. Тэгээд хүнд ч итгэхээ болсон. Миний итгэл найдвар хүнд итгэх итгэл шүтэх мөд хайрлах майлах гэж юм миний хувьд одоо багц. А би бол одоо өөрийгөө сүүлийн шүтнэ. Өөрийгөө шүтнэ гэдэг чинь өөрийгөө хайрлна. Өөрийнхөө эргэн тойрны бүх юмыг хайрлна. Өөрийгөө шүтнэ гэхэр чинь нөгөө хин нэгэн чамд ухаанаа гайхуулж хэцүү шүү гэж хэлэхэд бүү итгэ гэдэг чтэй. Одоо ингээл англи сурахд хэцүү, франц хэл айгүй хэцүү. Чи ханд сурахгүй яаж вэл ханд хэцэж хийжлэхгүй гэдэг ч юм уу те. Энэ болгоныг өөрийгөө шүтж давж чадна гэж би өөрийгөө бод тэгж л хурцлж явж байгаа. Ой дас. Амар мундаг хариулт хэлсэн болохоор би айгүй өөр өөр хариулт хэлсэн. Миний чижигнэ харин. Энэ бүгд чижигнэ. Одоо ярьсан эмэгтэй хүний хэдсээ чижигнэ гэж байна. Эмэгтэй хүн шиг хүний ихтэй бүр эмэгтэй хүн шүү дээ. Өнөөдөр эндээс нурж байгаа үгс нь өөрөө сүү шүү дээ. Аа, яст намаа бүр амар дэш. Тэр одоо бүр дэш шидэгдчихээ буу чадах. Зүгээр тэр дээрээс ярьж байгаа зүгээр. Дээрээс олсон тэр. Зүгээр дээрээс ярьж. Би бол эмээ өвөө ээж аавынхан шүтэж ирсэн шүтэнийг би бол өгөөсөхгүй. Тийм болохоор ямар ч л байсан одоо тэр манай гэрт бол бурхан юу гэдэг л та бурхан одоо шүтдэг тийм одоо юунууд байдгийн тэгэд тэгэл хүрдийн эргүүлэл орцын чуугуулдаг. Тэгэл бас Иесус Христ гэл намайг Христ чинь гэл яриад байдаг. Мөн гэсэн хамгийн гол нь хүмүүс яриад байдаг шүү дээ. Бурханы хамгийн дээд гол зэг нь бол хайр гэж байдаг гэж ярьдаг те. Тэгээ тэр утгаараа ерөнхийдөө инэрэнгүй байлт хүмүүс сайн ханд бүх юм л угаасаа хүний сайн сайхны төлөө байдаг учраас ер нь бол би бурхан гэж шүтдэг. Өөрийгөө бол шүтдэг. Бурхан шүтдэг дараа нь болохоор би ээж аавыгаа шүтдэг. Тэр чи хоёр шашинтай гэсэн үг. Ер нь бүгдийн л өрн бүхэл шашин. Гэхдээ нөгөө арайч лал мал гэдэг. Сэлэгтэй миний тэр нөгөө өөрийгөө шүтдэг гэдэг нь бас зөвөр ойлгоо. Тийм ээ хүн болгон өөрийгөө нэг талаас нь харж байгаа болгоод байвал бас өрөөсөө. Тийм яг чиний ярьсан өнцгөөс үнэхээр зөв болохгүй тийм. Би болохоор өөрийнхөө бүгдээ шашны хувьд бол юу л да мэдээж боддоо шүтдэг. Манай гэр бүлийнхний манай одоо өө эдрийн шүтчихсэн гом гэж бурхан ганнгийн төв дууны яг ийм баруун одоо буланд байдаг тэр нь болохоор чиний 29-нд зөвхөн онгойдаг. Аа. Ингээд нэг юутай ингээд модон хаалт хийж байгаа ч тийм. Яагаад гэвэл манай өвөө энэ төр нүүгээд тэгээд шүтэнэ авчирч гандан тавьсан. Тэгээд тэнд одоо гандан одоолтол байж байгаа 30 донд авч тавьсан юм л. Тийм болохоор би бас тэгэл мэдээж лам ахаараа намуу уншулчих. Тэ манай ануш шүтэнтэй юу? Манай энэ чинь бомбын шашных. Чамгүй нөрж хойлоо бомбын шашны юм шиг. Аа, ер нь шүтэн шүү. Бодта. Бод тааш шүтэн. Яаж таа? Буддын шашныг бол хүндэлнэ. Аа. Би Тэнгэр байгаль шүтдэг. Аа. Төвд. Монгол хүн бол яг л тийм л байх хэвээр тий. Би ч гэсэн санал нэг байна. Би тэ Япон юм. Яа, өнөөдөр ямар ч зүйл нэг юм хэлэхэр би тийм үү гэх юм. За за баярлалаа нас нараа. Сайхан буу халлаа. Өндөр нэг өрөө ялдаг ааш. Аа тийм. Минээс нэг гоё залуучууд ч юм хүмүүс таньж гоё нэг гоё юм өрөө. Гоё өрөө юу? Энийний сайхан зүйл. За. Би өрөө гэж би нэг юм хэлээ л та. Болч шүү дээ. Зөөр одоо нөгөө нэг хятад нөгөө нэг айхтар нөгөө күнз гэдэг хүн чилсэн байт юм байна л дээ. Нэг нэг бөөсаал гэж байна. Хүн нэг нэг бөөсаал гэж байна. Одоо мэддэг мэддгийг мэддэг хүнийг мэрэгэн юм юм уу түүнийг дагаа гэж. Мэддэг мэддгийг мэддэг хүнийг унтаа юм юм уу түүнийг сэрээ. Мэддгүүг мэддгүүг ном сурах хүн хэмээн мөй түнд ном зам мэддгүүг мэддгүүг муухай хэмээн мөй түүнийг илжиг мөдөрлөгөө гэж. Тэгэхээр Монголын залуучууд яг энэ дөрвөн одоо зүйлтийн хаана явна? Тэгээд хаана байх ёстой гэдэг илүү нэг сайн бодох ёстой юм шиг би бодлоо. Тийм учраас бүх зүйлийг мэддэг байх шаардлагагүй. Хамгийн гол нь мэддгүү байхаас ичих тийм одоо чанартай тийм мэддгүү гэж хэлэгдэхгүй л байхаас
өөрийгөө аварч гарч чаддаг л байх хэрэгтэй гэж би боддог. Заавал тэрнээс ш тийм ахтар мундаг гоц байх гэдэг шаардлагагүй шүү дээ, тийм үү? Уснанд үсрэлээхэд нэг амь аваа гарчдаг. Хүн аварч нэг сүуд болдгоо махад бас нэг амь аваа гарчдаг, тийм үү? Бас тийм мэдхий их ингэчдэгтэй. Тийм, тэгээ одоо жишээлбэл одоо ингээд энэ тэнд янзвар боллоо гэдэг. Ер нь нэг өөрийгөө ингээд нэг бүх зүйлийг ингээд аваа гарчих. Тийм л хэмжээнд л эр хүн бол даяланго бэлтгэгдэх хэрэгтэй юм байна гэдэг би их ойлгодог шүү дээ, боддог. Тийм байгаасаач гэж хүсдэг. Тийм, тэгээ тийм байх юм бол дараа нь тэгээд нэг их нэр нилээдэн хүмүүсийг бол амьдрал таваа явчих болох. Тийм хоо. Ана тийм мэдчилгээ хэлээ. Тэгээд болчих. За тэгээд баяраа сайхан тэмдэглээрэ зэрэгт явсан яваагүй бүх хэрчээдтэй баярын мэнд төргий. Аамныга баярлуулаарэ, бүсгүйчүүдээ бүгүүдээ тэгээд ханаа баярлуулаарэ, найз залуугаа баярлуулаарэ, та бүхэн сайхан баярлаарэ гэж хэлмээрэн. Энэ бол надад хайртай шүү. Энэ бол зэрэг баярлуулаа. Манай сэлийн нэр муухай хүнээс илүү тоглоом дааж байгаа хэвээр. Мундаг эмгэхтэй шүү. Би өөртөө сэдэг амар хүндэлж явчаа. Тэгэд эцэст нь нэг зүйлийг хэлэхэд байна шүү. Энэ сайхан буу халалтай шүү. Юнитэл, инновашн та нарын дэмжлэгтэйгээр энэ зардлыг гаргаж энэ камерыг бичиж ингээл ингэ цаг зав зарцуул та нарын хүчээр энэ нэвтрүүлэг хүрдэж байгаа. Мянган мянган үзэгчтэй хүмүүс инновашн юнитэл та нартаа баярлалаа.